За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө дуршлаг урлагийг эхлэхэд бэлэн боллоо. За түрүүчийн хичээлээр багш нь гэрийн даалгаварт хүүхдүүдтэй эдгээр зүйлийг цагсан байгаа тийм ээ. Та хэд маань авчираад бэлтцсэн байгаа ах тий. За бэлдээд тухтаа суужгаарай хүүхдүүд ээ. За өмнөх хичээлээр бид нар маань яг чимэглэх аргаар зөмбөрлөх урлагийг үтсэн байгаа тийм ээ. За гэрийн даалгавартаа хүүхдүүд маань хэрхэн чимгэлсэн бэ гэдгээ багш руугаа явуулсан байсан хүүхдүүд. За энүүн дээр багш нь гэрийн даалгавар дээр нь жоохон юу гарсан бэ, алдаа юу гарсан бэ гэдгийг жоохон тайлбарлаад өгчий гэж бодож байна. Тэгэхээр миний хүүхдүүд яасан бэ гэхээр хүүхдүүд маань ерөнхийдөө яасан чимэглэхдээ тухайн бэлдсэн энэ бэлтц байгаа энэ шинхэн энэ бэлтцтэй жоохон өтгөвтөр найруулаарай хүүхдүүдээ. Тэгэхгүй болохоор тухайн энэ бэлдсэн суйртайгаа яасан өтгөн бэлдсэн шингэн маань холилдоод хатгатаа яасан цуг холилдоод наашаага зөмбөр гэдэг маань өөрөө наашаага товоож байх хэвээр тийм ээ. Жохон тэрэн дээр хүүхдүүд маань гэрийн даалгавар явуулсан зарим нэг хүүхдүүд маань алдсан байлаа шүү. Тэгэхээр дараад нь дахиад юм хийх болохоор цэвэрхэн нямбай хийгээрэй багшаага хэлснийг сайтар ажиглаад хийцгээгээр хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээл маань юу гэхээр шуумлын урлал. За өнөөдрийнхөө хичээлийн зорилго маань шуумал хийх энгийн аргыг сурах. За зорилт маань шуумлын талаар мэдлэг ойлголттой болох. Шуумал хийх материал бэлтгэж сурах. За шуумал хийх дараалалтай танилцах хамгийн гол чухал маань юу вэ? Дараалалтай танилцах байгаа. За жижиг бүтээл мөн хийж туршнаа. За шуумлын урлагийг эзэлхүүнт ба ингэмэл гэж ангилдаг. За эзэлхүүнт гэхээр яах нь тодорхой хэмжээний юутай ах нь дотроо эзэлхүүнтэй байдаг байхan тийм ээ. Ингэмэл гэдэг. За ингэмэл гэдгийг монголоор хэрлээд байгаа юм. Хүмүүс ингэмэл гэхээр юу хэлээд байдгийг болоо гэхээр ингэмэл гэдэг маань шуумлын урлал буюу цаасаар хийсэн шуумлыг юу гэж нэрлэдэг байх нь ингэмэл гэж нэрлэдэг. За тэгвэл дараах зургуудыг ажиллая. Эзэлхүүнт гэхээр эдгээрхийг хэлээд байгаа юм байна тийм үү? За тэгвэл ингэмэл гэхээр нааша хагас болон яасан бүтэн товоолгож хийлгэснийг ингэмэл гэж нэрлэдэг. Ингэмэл буюу цаасан шуумал гэж нэрлэдэг байгаа юм байна. За манай монголчууд эртээр үеэсээ цамын багийг шуумлын аргаар бэлтгэдэг байсан. Шуумлын аргаар бэлтгэдэг байсан. За энийг бол хүүхдүүд маш сайн мэдж байгаа тийм ээ. За сайн харж ирсэн. Өмнө нь харж ирсэн хүүхдүүдээ зөндөө харж ирсэн тийм ээ. Баяр наадмын ёслол дээр хүртэл харж ирсэн тийм ээ. За тэгвэл энэ баг маань цамын энэ баг маань хаана байдгийг бэ гэхээр Чойжин ламын сүм музейд улаан жамсрангийн улаан шүрэн баг хадгалагддаг байхна. За хүүхдүүд маань Чойжин ламын сүм музейд явах юм бол багшийнхаа энэ хичээлийг сайдар санах нь шүү. За ёо. За баримлж пунцаг осор цаасан шуумлын аргаар уурлаж алт мөнгө шүүр сувад оюу номин зэрэг эрдэнэсийн чулуугаар чимгэлжээ. За цамын багийг хийхдээ энэ улаан жамсран гэдэг багийг хийхдээ яасан байна? Ийм эрдэнэсээр чимгэлж өгсөн байна. За тэгвэл багийг бүтээхдээ байгалийн 6000 гаруй цэвэр шүрээр яасан байна? Уралсан. За эдгээрх маань юу байх нь дандаа цэвэр шүр байх нь шүү дээ тийм ээ. 6000 гаруй дандаа хүний байх нь гараар бүтсэн. Хүмүүс өөрсдөө яадаг байх нь гараараа хийсэн байх нь. За ийм гоё юмыг л хийх энгийн аргыг бид нар яах нь өнөөдөр сурах гээд байх нь тийм ээ. За цамын баг нь энэ цамын баг гэхэд л яаж ин дангаараа 30 кг жинтэй байх нь. Тэгэхээр яах нь бас нүүр их хөдөлмөрөөр бүтцсэн эд байх нь тийм ээ. За шуумал цаасан шуумал гэж юу хэлээд байгаа юм гэхээр тусгай бэлтгэсэн хэвэн дээр. За тусгай бэлтгэсэн хэв гэхээр багш нь гэрийн даалгаварт юу цаглаа? Янз бүрийн хэлбэр дүрстэй аяга тийм ээ хэлбэр дүрстэй ваар зав загсан тэрийг хэлээд байгаа гэсэн үг. За цаасыг дахин нааж гэхээр багш нь цаас бэлтгээд ирээрэй гэсэн тийм үү тэрийг хэлээд байгаа. Товоолгох аргаар уралсныг цаасан шуумал гэж нэрлэнэ. Шуумал нь цаасаар давхарлан нааж уралдаг уран баримлын нэг арга. Уран баримлын нэг арга. Цаасан шуумлыг ингэмэл ба хагас товгор гэж нэрлэдэг байхan тийм үү. Ингэмэл гэхээр гайхтгаж монгол нэршлэр ингэмэл гэдэг байгаа шүү. За юу. За хагас товгор ба бүтэн товгор байдлаар уралдаг байхan. За хагас товгор гэхээр юу хэлж байгаа юм гэхээр за багш руугаа харж. Багш нь өмнөх хичээлүүдээр хүүхдүүдээр яасан шуумлыг хийлгэж үтсэн.
За шуумлаг хийхдээ хагас тувгар байдлаар хүүхдүүд яаж хийсэн гэхээр тухайн хүүхдүүд маань янз бүрийн гой багнуудыг мэднэ тийм ээ. Өмсөж зүү гэл ингээл багаар тоглоод ингээ яваад идэх тийм үү. Тэгвэл яг та нартай адилхан үеийн хүүхдүүд чинь өөрсдөө гэртээ багаа авчираад ингэж гоё шуумлаг хийсэн байна. За шуумлаг гэдэг энийг хагас тувгар гэж энийг хэлдэг байгаа. За жишээлбэл энэ тийм ээ Бэтмений баг ба шүү дээ. Энийг яг та нартай адилхан хүүхдүүд маань өөрсдөө хийсэн, та нарын насны үеийн хүүхдүүд хийсэн гэсэн үг. Өөрсдөө маш гоё арга дарааллын сураад тэгээ яасан байх нь яг гоё өөрийнхөө чадлаараа ингэж хийсэн багс Бэтмений багийг маш гоё хийсэн багаз. За тэгвэл Монгол хүүхдүүд маань өөрсдөө багийг ингэж хийдэг байх нь монголчууд эртээр үрээсээ саяас улаан жамсран гэдэг улаан жамсрангийн багийг, цамын багийг яадаг басна өөрсдийнхоороо уралдаг, чимгэлдэг байсан бол за дэлхийд дахинд яаж чимгэлдэг юм бэ багийг? За энтгэх улсад улс үндэстэн бүр өөрсдийнхөө онцлогийг гаргаж аливаа чимэглэх урлагийг хийдэг. Түүгээрээ яадаг уу дандаа ялгагдаж байдаг тийм ээ. За энтгэх улсад ингэж чимгэлдэг байх нь. За Африк улс. За Африкт янз орон бүр яадаг байх нь өөрийнхөө тухайн улс үндэстнийхаа ёс заншил уламжлалтаа зориулаад ингэж бүтээдэг байх нэ. За Солонгос баг. Ийм байх нь Солонгос. За Хятад орны урлагчид их хүчил яадаг байх нь. Ингэж яг төрсөлдөг байх нь. Тэгэхээр хүүхдүүд маань сурах хүчгийнхаа 118-аас 119 дугаар хуудсуудыг давхар ажиглаа яваад байгаараа хүүхдүүдээ. За одоо бүгдээрээ шуумлын аргаар бүтээл хий. За жижиг. За одоо нөгөө бэлдсэн савнуудаа бэлдээрээ. За юу хүүхдүүдээ цаасаа ингээ бэлж чинь багш нь 9-ийн тоос юм уу юу бэлдээрээ гэсэн. За хүнсний скотч бэлдээрээ гэж хэлсэн байгаа тийм ээ. За одоо энийг багш нь яаж бүрх юм бэ гэдэг энгийн аргыг нь зааж өгье. За энгийн аргыг багш нь зааж өгөөд хүүхдүүд маань хаашаа энийг сайн харна шүү. Шуумлын хамгийн эхний энэ үе шат бол хамгийн чухал. Яагаад гэвэл хамгийн сүүл дуусны дараа энийг салгаж авдаг. Салгаж авахд яг ямар нэгэн төв бэрхшээл учруулахгүй тул эхний энэ аргыг маш сайн хийх ёстой байдаг шүү. За одоо тэгэхээр хүүхдүүд маань нааш харж байгаа. Хэрвээ чи хүнсний скотч бэлтчихсэн бол хүнсний скотчороо тухайн хийх гэж байгаа зүйлээ битүү ороож өгнө. За ороосныхаа дараад нь хийн гэсэн. Одоо багш нь болохоор ургамлын тос бэлдэрэ гэсэн тийм ээ. Ургамлын тосоо биерэндээ шингээж агаад тухайн хийх гэж байгаа саваа яаж өгөх вэ? Бүгднгийн нийтэд нь маш сайн яаж өгнө гэсэн үг. Тосолж өгнө гэсэн үг. Сайн тослоод өгөөрэй заяа. Тэгвэл дараад нь яг хамгийн сүүл бэлдсэн маань бэлэн болоход үнийг яах ёстой? Салгаж авахд төвөггүй байх үднээс за тосолчлоо. За бид нар юу бэлдсэн байваа? Нөгөө сонингийн цаасаа бэлдсэн байгаа гэсэн тийм ээ. За нэлээд хугацаанд бэлдсэн байгаа. 12-оос 19 цаг бараг энийг твтэж байлгадаг сонингийн цаасыг нэлээд сайн дэвтэх тусмаа байрцалд сайн наалдаж өгсөв. За яагаад тосолсныхаа дараад нь эхлээд нь үе явахдаа нойтон цаасаа заавал эхлээд нь тавина. Нойтон цаасаа битүү явах хэрэгтэй шүү заяа. За одоо нойтон цааснууд яах вэ? Ингээхээр аяндаа нойтон цааснууд маань тосон дээр яаж өгөх ёстой лээ? Сайн наалдаж өгнө гэсэн үг. За хүүхдүүд маань ямар гадаргуутай, ямар хэлбэртэй сав бэлдснээсээ шалтгаалаад бас өөр наагдаж хүүхдүүдэд багш нь жишээлбэл ийшээ дотгошоогоо амсартай, ийм амсартай сав бэлдсэн байгаа. Тэгэхээр эннийхээ дотгош нь бас жоохон оруулж өгөх гээд байна тийм үү? За ингээ наага явчих. За цаасан шуумлыг авч явж зөөвөрлөхөд амар байдаг учраас монголчууд эртээр үеэсээ маш түлхүү хэрэгжилж ирдэг байгаа. Сая л гэхэд бид нар улаан жамсран дээр харж байхад, цамын баг дээр харж байхад яасан 30 кг баг гэдэг нь асар хүнд тийм ээ. Тэрийг нэг хүн нүүрэндээ зүүгээд шашны үлддэг тий. Тэрэн дээр харж байхад нэлээд хүнд байна. За одоо нааш харж байгаа хүүхдүүд ингээд амсруудыг дандаа яах вэ? Зөрүүлээд наагаад явна. Зөрүүлээд өөрөө ингээд сайн тогтчихно өөрөө нойтон учраас энэ маань яах вэ? Тогтчихно гэсэн үг. За энэ дээр ингээд амсраа тий. Яг ингээд яагаад багш нь яг амсрын даруулж яваарэ гэж хэлээд байгаа. Тэгэхээр энүүн дээр эхний бүр битүү ингээд нойтон юугаараа явчин, сонингороо битүү ингээд явчин, ёроолын ч гэсэндээ явчин. Тэрний дараа бид нэр яах ёстой юм бэ гэхээр хамгийн гол юм маань дараагийн үе дээр бид нар тарган цавууд өргөж өгдөг.
Хэрвээ тарган цавуу маань энийг чи амсрыг ингэж зөрүүлж наагаагүйгээс болоод дундуур нь тарган цавуу орчвол тухайн энэ биеттэйгээ наалдаад салахгүй гэсэн үг хамгийн сүүлд нь. Тийм учраас энэ цаасыг эхний үе давхарлаж энэ явах бол хамгийн чухал шүү хүүхдүүдээ. Дундуур нь ямар нэгэн хийсэн цавуу маань оруулахгүй тулд амсруудын дандаа ингээд. За гоё хэлбэр дүрстэй сав бэлдээрэ гэдэг маань яаж ан гэхээр хийсний дараад нь маш гоё болдог. Хэлбэр дүрс савныхаа донж хэлбэрийг гаргахын тулд сайтар яаж өгөх ёстой, гоё ингээд дарж өгөх ёстой шүү. За одоо жишээлбэл багшийн хийж байгаа сав яг энэ хэсэг дээрээ гоё хүзүүгсэн гоё яагаад энэ хэсгийг гаргахын тулд наашаа товоож гарч ирсэн, хотоож гарч ирсэн энэ хэсэг дээр сайн зараад ингэж хэлбэрд оруулж өгнө гэсэн. За энэ маягаар хүүхдүүд маань хэлбэр дүрснийхаа донжийг гаргаад сайтар дарж өгнө. За тэгээд ирмэгүүдээ яг зөрүүлж нааж явна. Тэгээд хэрвээ чи ирмэгтэй амсар нь ирмэгтэй юм байвал маш нарийнхан жижигэн яг цаасаа уурч хийгээрэй гэсэн үг хүүхдүүдээ. За ингээд цаашаа орё. Одоо яг энэ савыг багш нь яаж ийм болгосон юм бэ гэдгийг нь одоо дэлгэцэн дээр хүүхдүүд маань цаашаа хараа. Тэр явцдаа энийг яаж явах хэвээр хийгээ явж явах хэвээр шүү хүүхдүүдээ. За хүнсний скотч багш нь бэлтчээрэй гэсэн тийм ээ, энэ савтайгаа. За тэгвэл дөрөнд ингэж наасан. Эхний үе шат маань. За дараач нарлээ. Багш нь бол хүнсний скотчн дээр ингээд хийгээ явчихсан. За тэгвэл яаж вэ? Ингээ наалаа ингэж явна гэсэн. За хамгийн сүүлд нь за энүүн дээр ажиглая. За ингээ наагаал яваад байна. Эхний нэг үе явцсан гэсэн үг. Дандаа юугаараа явсан бэ? Нойтон явцсан гэсэн үг. Нойтон яваад дууслаа. Эхний үе явсны дараад нь тарган цавуугаа түрхэж өгнө. Тарган цавуугаа нэлгэнхүйд нимгэн түрхэж өгнө гэсэн. За нимгэн түрхчлээ тийм ээ, дараагийн үе нэ. Нимгэн түрхчлээ. Нимгэн түрхлээ. Ахаад нойтон цавуугаа, нойтон цаасаа битүү явна. Дахиад битүү явсныгаа дараад нь дахиад юугаа түрхэх вэ? Тарган цавгаа дүрхэн, дахиад яг хуу ингэж энэ маягаар яваад нийт багш нь яг энэ дээр нийт яасан байна? 5 удаа явсан. За 5 удаа яваад багш нь 1 хоног хатаасан. За 1 хоног хатаасан зураг маань энэ гэсэн үг. За ингээ хатаасныхаа дараа яасан бэ гэхээр цааш нь үргэлжлүүлье. За энэ хатаасныхаа дараа эхний зурган дээр хараараа хүүхдүүдээ. За одоо салгаж авах гэж байна. Нөгөө хэвнээс яаж бид нэр салгаж авах гэж байна. Салгаж авахын тулд багш нь яг харандаагаар яг тэгш хэмтэй зүсээ зураад өгсөн. Зурсныгаа дараад нь зургийнхаа дагуу яаж ийн зүсэж өгнө. За энүүн дээр аюулгүй ажиллагааныхаа дүрмээ сайтар баримтлах шүү хүүхдүүдээ. За гараа зүсч магадгүй шүү. Магадгүй хэцүү байвал нөгөө зузаан хатцсан учраас чамд зүсгээд хэцүү байж магадгүй. Тийм бол хүүхдүүд маань яг ээж аваараа зүсүүлээрэ. За аюулгүй ажиллагааны за ингээд зүснийгаа дараа 2 хэсэг хуваагаад яасан гараад ирсэн юм маань. Багш нь энийг энэ савнаас салгахдаа яасан гэхээр ёроолон хэсгээс нь эхлээд нь яасан салгасан. Ёроолон хэсгээ салглаа, дээшээгээ татлаа. Энэ хэсэг дээр жоохон ангаагаад ирэнгүүд нь дээш нь яасан суглаад авцсан. За тэгэнгүүт доторхын намсар ийм цэвэрхэн гарч ийн гэсэн. За ингэснийхаа дараа яах юм? Энэ хоёр ч одоо ингээд салангад болчихлоо шүү дээ, тийм ээ. За чиний хийж байгаа юм ч гэсэндээ салангад болно. Магадгүй чи зүгээр ийм төгжээтэй биш, ийм амсартай биш, аяг хийж байгаа бол эн чинь өөрөө яасан төвөггүйхэн салж байна. За төвөггүйхэн маш гоё хэлбэртэй аяг тав хийж байгаа төвөггүйхэн салж байна гэсэн. За дараас нь яасан гэхээр нөгөө салгаж авсныгаа нийлүүлээд буцаагаад ийм хэлбэртэй болгох шүү дээ, тийм ээ. Ийм хэлбэртэй болгохын тулд яасан? Нөгөө тэг шимтэй хуваасан дээрээ цавуугаа түрхээд өгсөн, тарган цавуугаа түрхээд өгч. За тарган цавуугаа сайдар түрхээд хоёулангийн нийлүүлээд амсар дээгүүрэн цавуу наажгаад дахиад нойтон юугаар явсан. Нойт нь сонингоо нааж өгсөн. Ингээд ирэхээр энэ маань яасан? Ийм битүү боллоо. Эннийхээ гадуугаар дахиад багш нь 2 удаа явсан баг. Дахиад 2 удаа бүтэн яасан нойтон юугаараа сонингоороо яваад за энэ маань нэг 4-5 цагийн болоод хатсан. За тэгэхээр олон удаа давхарлах тусам бат бөх болно. За тэрнээсээ олон удаа давхарласнаас шалтгаалаад бас хатах хугацаа маань янз бүр байдаг. Тэгэхээр хүүхдүүд маань хит хатаагүй яарад юмаа хийх гээд яарад хатаагүй ахтан зүсчих юм бол энэ маань урагдаад гой хэлбэр төстэй гардгүй. Хэрвээ гой хатцсан бол эренгүүд нь хүртэл гой зүсэгдэж өгдөг байгаа. Тэгэхээр яарахгүйгээр болж өгвөл жаахан төвчээртэй хүлээж агаад зүсээрээ заа хүүхдүүд хатсныхан дараад нь. За одоо дараа нь яасан гэхээр бид нэр өмнө зөмбөрлөх урлаг дээр ажиллаа.
нөгөө шохоо ашиглаж исэн тийм ээ. Шохоогоо тарган цавуутай ойлоод гадна талаар нь яаж өгсөн? Гой бүрж өгсөн. За ингэснийхаа дараа бас мөн адил энэ маань хатахад 1 хоног болсон. За бас зузаан нэмнээс шалтгаална гэсэн хүүхдүүдээ. За хэрвээ чи нэмгээ яасан бол ахаал нэг 6-аас 7 цагийн дотор маш хурдан хатчихна. Хатсныхан дараа нь яаж өгж ийн? Зүлгүүрдэн. За зүлгүүр чинь бас тусдаа номертой тийм ээ. За зүлгүүрийнхаа энэ маань өөрөө тарган цавуутай холдсон учраас гадаргуу нь хатаад ирэхээр зүлгэж жоохон бэрхшээлт олж эхэлнэ. Тэгэх юм бол хүүхдүүд маань яг хуу жоохон зүлгүүрний маань номер жоохон арзгар байх хэрэгтэй. Зүлгүүрний маань өөрөө гадаргуу нь. За тэгээд сайтар зүлгэснийхаа дараад нь яах вэ гэхээр энэ дээ. Хараарай энэ. За энэн дээр яах вэ гэхээр зүлгэснийхаа дараад нь ахаад 0 зүлгүүр гэж байдаг. Бөөр ширхэн нарийнх нь мэддэхгүй тийм зүлгүүрээр дараад нь өөгийн яах вэ? Маш сайн цэвэрхэн зүлгүүртж өгнө гэсэн үг. За чи тэгэхээр наашаа сайтар анхаараарай хүүхдүүдээ. Хэрвээ хит их өөтэй анханасаа л цаасан шуумлаа явахдаа хитрхи их тийм ээ зузаалаад үрчлүүлгээд хайчих юм бол цаас явахд шат болгон чи хэцүү болоо явчихна. Тэгэхээр анханасаа маш гоё цэвэрхэн нямбай хийн гэсэн. За ингээд зүлгэлээ 0 зүлгүүрээр зүлгэлээ тэгснийхаа дараад нь яаж юм чи ямар хэлбэртэй юу хийж байгаа вэ гэдгээсээ шалтгаалаад донж төрхөнд нь тааруулаад дизайны гоё шийдэл санаа гаргана гэсэн. За тэгэхээр яг би яаж гоё чимэглэх вэ? Тийм ээ. За алийг нь хаана юу ямар өнгөөр бодох вэ гэдгээсээ шалтгаална гэсэн. Тэрийгээ сонгоно. За энийг хийжлээ. Багш нь яасан? Маш гоё алтлаг өнгийн боронзоор шүршээд за энийг аюулгүй ажиллагааны дүрмээ бас сайтар баримтлан хэрвээ чи бүр гоё хийнэ гэд ээж аваараа тийм ээ гоё будаг шүршдэг будаг авахуулчихсан бол хүүхдүүд маань заавал том хүнээр шүршүүлэх хэрэгтэй. Өөрсдөө ерөөсөө шүршиж болохгүй. За хэрвээ өөртөө байгаа будгаа ашиглана гэх юм бол яг хөө цэвэр нямбай хийн шүү. Заяа. За ингээд цаашаа яг энэ дараалалаараа явсаар хагаад яаж юм? Энд би бас нөгөө гоё шилэн савда вар маань яасан. Иш яваа дахиад нэг бий болсон гэсэн үг. За тэрийгээ яасан маш гоёор чимгэлж өгч болно. Өөрд юу байна? Ямар болцоо байна? Өөрд байгаа материалаараа яг уу чимгэлж өгсөн гэсэн үг. Багш нь энэ дээр бол яасан туузнууд ашиглаад чимгэлээд өгсөн байна те. Яг амсар хэсэг дээр нь чимгэлээд өгсөн гэсэн үг. За чимгэлснийхаа дараад нь нөгөө сав маань яасан бэ? Энд бий болцсон байна гэсэн үг. Одоо багш нь яасан. Энд маш гоёор яасан. Бэлдээд за ингээд маань юм болцсон байна. Эргүүл тойруулаад харахаар ингээд гоё. За энийг юугаар чимгэлж өгсөн бэ гэхээр багш нь энийг юугаар чимгэлж өгсөн бэ гэхээр халуун цавтай тийм хайлт цавуутай буудаг тийм ээ. Тэнэмгээрээ маш гоё ингээд чимэглээд наагаад өгсөн байгаа гэсэн үг. За ингэснийхаа дараа энэ маань яасан. Гоё болоод бидний нөгөө түрүүнд хийгээд байсан юу байна? Энэ варыг маань дахиад нэг хувь авсан. Энийг хувилж авахдаа цаасаар хувилж авсныг юу гэж нэрлэдэг юм гэхээр шуумлын урлаг гэж нэрлэдэг байгаа. За шуумлын урлаг. Энийг болохоор эзэлхүүнд шуумл гэж нэрлэдэг байгаа. За бидний хийгээд байгаа найзуудын чинь хийгээд байгаа эднэрхийг болохоор юу гэж нэрлэдэг юм гэхээр хагас тогор буюу ингмэл гэж нэрлэдэг байгаа. Хагас тогор буюу ингмэл гэж нэрлэдэг. Тэгэхээр миний хүүхдүүд хоёр төрлөө мэдээд авлаа гэсэн үг тийм ээ. За мэдээд авлаа. Ингээд бид нарын түрүүний хийсэн юу маань яг нөгөөдөгтэйгээ адилхан хийсэн сав маань яасан. Ингээд бэлэн болчлоо гэсэн үг тийм үү. За одоо наашаа харчаа. Багш нь та хэдэд арай жоохон гоёмсог байх болов уу гэж бодоод өөр дахиад нэг төрлөөр бэлдэх шуумлын талаар бэлдэж ирсэн байгаа. За одоо та хэд бол ингэж хийж болох нь байна. За дэлгэц рүүгээ харъя. За одоо энийг хараарай. Эзэлхүүтэй энэ шуумлыг хийхдээ хэв авахтаа, хэвийг авахтаа бас ингэж хийж болдог. Сонирхолтой. Өөр олон арга байдаг бахан те. За энэ савыг ашиглаад бас яасан байна. Хэв аваад хийж болж гин. Нэг удаагийн аягийг ашиглаад хэв аваад хийж болж гин. За тэрийгэ гой донж төрөх гаргаад будаж болж гин. За мөн ингэж хийж болж байна. За ингэж хийж болж байна. За тэгэхээр хүүхдүүд маань шуумлын аргаар
энгийн аргуудыг сурж авлаа. Тэгэхээр гэрийн даалгавартаа хүүхдүүд маань юу хийх үү гэхээр тухайн хийж байгаа зүйлээ гүйцээгээд ирнэ гэрийн даалгаварт. Гүйцээгээд за тэгээ багш нартайгаа холбогдоорой. За багш нь бас мөн адилын төрөл бүрийн дизайн шийдэлтэй болсон энүүнээ санаа аваад бас хийж үзээрэй хүүхдүүд маань. Дараагийн хичээлээр орохдоо зургийн хэрэгслээ бэлдэж ирээрэй. За багшийнхаа хичээлд анхаарлаа хандуулсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.